Эртээ өргийн цагт эрэлхэг домогт Баатар дэвн дэлхийг хэрэн хисч ард түмэнд буян үлдэж явдаг байжээ. Нэг үед эрэлхэг домогт Баатар нэгэн тосгоны хажуугаар за энэ байгаль дэлхий чи ямар сайхан харагдаж байна вэ? За нэг жоохон алчаачаад явд юм уу да. Гэж байтал цаанаас нь нэг өвгөн "Хүүхээ, хүлээгээрэй" гэд ирж явжээ. Гэтэл Мөнөөх Баатар нөгөө өвгөнөөс "Юу болов өвмөө өвн" гэж асуужээ. Тэгтэл Мөнөөх өвөө "Хуучин манай энд хүн ам ихтэй хотол олноороо сайхан байжээ. Гэтэл нэг өдөр Балтангийнх гэдэг айлыг 15 толгойч атгаалжин хар мангас барьж идэснээс хойш энэ хавийн бүх хүн амтан нүүж эхэлсэндээ энэ тосгонд одоо манайхнаас 4-5 хүн л үлдэх шивдээ. Та тэр мангасыг алж өгч туслаач. Би чамд юу болсныг тавчхан ярьж өгье." Нэгэн өдөр Балтангийнх гэрийнхэн гадаа мал сүргийн бэлчээгээл сууж байтал тэгээд Мөнөөх 2-3 байж байтал гинэт хуу салхит игдэж "Юу болов яав ийв" гэд Балтан гайхтал гэрлэн унтарч бүүн хар үл савсаж 15 толгойд атгаалжин хар мангас орилсоор хурж ирэв. Тэр "За өнөөдөр та нарын бүгдийг чинь идэнэ" гэж хэлээд нөхрийг нь идэхээр өсрөв. Тэр 15 толгойд атгаалжин хар мангас Балтан руу өсөрч нүүрлэн соёогоор хадгалж хар толгойг нь залгижээ. Тэгтэл авгаа нь яах ихийн зургал ухаан алдаад унчиж гэн. Мөнөөх чөтгөр авгаа руу дөхөж очиод авгааг нь идэж гарчээ. Хідэн эсгээр нь тастаж орхижээ. Ийм л юм болсон юм да хүмүүс минь. Энэ явдлаас хойш энэ аваар хүн үзэгдэх юм болж аз зүрийн шолом хүн болгоныг айлгаж эхэлсэн юм да. Харин хүмүүс эрэлхэг Баатар хүү байна. Чи тэр шоломсыг дарж өгөөч. Гэтэл Баатар сэлмээ өргөж тэрмүү шоломоос толгойг нь тасах татаж хаяа. Гэтэл өвгөн "Сайн байна хүмүүс. Тэгжил үзээрэй. Гэхдээ миний хүү болгоомжтой байр дээрээ" гэд зүрхэн зогсжээ. Тэр чөтгөрийг хайн уул давар явж байж гэн. Гэтэл ард нь гинэт мангас "Хүй" гэж дуурчээ. Баатарыг эргэж харах гэж. Гэтэл Өнөөх мангас яах ихийн зуургүй гүүгээд иржээ. Тэгтэл Баатар "Муу мангас чамайг ганцалж авчна" гэж хэлмээ далаагаад хар толгойг нь тастаж хайжээ. Тэр цагаас хойш Баатар энэ хотол олныг 50-нээр суулж өөрөө алдар нэрд хүрчээ. Ингээд Баатарын энэ түүх амар сайхан жаргажээ.